Дээчч. You made a big mistake for an accountant. Тийм ээ, найзуудаа? Тийм ээ. Хүүхдүүд ээ, одоо тэгэхээр яадаг билээ? Интернетээ сайн. Нэг хоёр үсгээс бүрдсэн компани байсан даа, найзуудаа. Тэр мөн үү, найзаа? Ухаанд нь муухны шиг үхсэн юм шиг. Энэ биш ээ. Тэгвэл, найзаа, энэ мөн үү? Энэ наад Е гэдэг чинь найруулга кофе шүү дээ, найзаа. Тэд нар нэг барилгачин байхаа больсон гэсэн юм яриад байсан. Аа. Тэгвэл энэ мөн байх аа. Нэг үсэг нь хайж ав. Ийм юм байсан, найзуудаа. Алив. Хөөе, Жалаа. Аа. Хөөе, чи надад юм хэлсэн үү? Мэдэхгүй. Хөөе, Жалаа. Аа. Би энд яах гэж ирлээ? Мэдэхгүй. Аа. Танай нэг нь юмаа гээцэн. Юу юм? Мэдэхгүй. Их гоё юм байсан. Hey, Jalbanda! What's up, man? My name is Нямсүрэн Сорлон гомдол усан дамбуу далби жалбуу байна. Чарлбаануудаа тааза хөдлөг. За, явцгаа. Meet you for lunch at your office. Yes, okay. Сонсохгүй би лам хидэ хидэ лам тийм ээ би ингэн чам очихгүй би лам болгоогүй би лам энэ зөвхөн миний зам. Нэг л мэдэхэд 20 насыг хүрсэн байлаа харин тэгэхийг хүсээгүй бүх юм сайхан байсан миний баганаас билээ. Би өч төрөөд энэ толгойд хүн болж үссэн үедээ би хэзээ ямар замаар яаж явахаа мэдэж үлээ. Хүүхэд насаа илээ томрох насаа хүлээ. Энэ бүхэд амьдралаараа хэсэг зургийг бүтээл. Миний өмнө зурайсан олон зам саллаа гэвч өөрийн замаа би олоогүй. Энэ ивэл хайчаав. Тэнд нэг Клайдтай зүг явж байна лээ. Ёо. Явцгаая. Нябонуудаа, бид эв хүчээ нэгтгэж нэгэн зүгт зориглон хөдөлбөөс бидэнд бүртгэж чадахгүй данс гэж үгүй бөгөөд жилийн эцсийн тайлан гарахыг бидний сэтгэлийн чин зориг мэднэ. Компаниа хямралаас гаргаж, ажилчдаа ядуурлаас аварцгаая. Хүүхдүүд ээ, шар увдиснууд ирж байна.